Бичлэгээр энэ гурван хүнийг халаа балиар залах уу за юу? Балиар залах уу? Би бүр энэ хоёрыг бүр өмдөндөө баасан бүр памперсээ солиод энэ хоёр бүр 3-7 хоногт 3-7 одоо өмдөндөө шээгээд памперсдээ хөдөлж шээгээд, тэгээ би энэ бас энэ би 20 шиг памперс аваад энэ бүр 30 гаруй удаа баасан шүү дээ. Памперс нь. Үүнээ залах уу байгаа. Тэ энэ хоёр залах юм хадаа. Одоо би одоо памперс солих. Энэ одоо хувцас идэ алчуур идэ одоо юу вэ? Энэ одоо бүр дэвтэж нам чарахгүй ийм залхуу болсон байхгүй маань хоёр. Бүр нэг ичиг ичиг. За манайхаан лайк болон саба дараарай. Дарвал би илүү их бичлэг хийнэ шүү. За бай.